Идрисийн хүүтэн дөхөж байгаа эдгээр өдрүүдэд хүүтний ирч чангарч өдөртөө 20 гаруй шөндөө 30 гаруй градусын хүүтэн нүүрлээд байгаа. Цагаагаар юм байхад сургуулийн насны хүүхдүүд хараа хяналт цолын улмаас малгайгаа өмсөхгүй оролтоо орохгүй хөлстөө гадаа гарчгүй түүнээсээ улбалаад өвчин тусах тохиолдлууд илбэг байгаа гинэ. Тэр дундаа бага насны хүүхдүүд эцэг их асран хамгаалагч нар нь хилхээс нэш дулаан хувцас сайтар өмсдөггүй малгай оролтоо цүнхэлж халаасандаа хийчихэд дэрчитэл дарж явах тохиолдлууд илбэг харагдсаар байна. Мөн дундаж насны хүүхдүүд үсээ янз бүрийн гээл тосоор янзалж өөрсдийн стил имиж алдахгүй тул малгай өмсөхгүй хөхөө өвлийн хүүтнээр толгой нүцгэн даарч явдаг нь эргээд ужиг өвчин болж толгой олон мэдрэлийн өвчлөлтөй болгодог гинэ. Хувцастаас хамаарад бол маш олон төрлийн өвчлөлүүд тухайн хүүхдэд л ирнэ шүү дээ. За үүний эхний шинж тэмдэг бол мэдээж амьсгалын замын өвчлөл. Дараа нь хоёрдугаар нь бол яг мэдрэлийн гаралтай буюу толгой өвдөлт. За сүүлийн үед одоо үсээ гээлтсэн, ваксцсан янз бүрийн стил имижтэй хүүхдөд явж байгаатай холбогдлоо толгойн архаг өвдөлт. Нас ах тусан бол яг энэ багтаа их өвчжсэн толботоор тахнас цэцний нэрэсэл. Дээрэс нь бол яг мигрень юм уу ямар нэгэнгээр мэдрэлийн гаралтай өвчлөлт бол хүндэрч байгаа. Нилээ их толгой өвддөг болсон шүү дээ ер нь хүүхдүүд. Харин бага насны хүүхдүүд маань толгойн нүцгэн, малгай оролтоо, цүнхэндээ эсвэл халаасандаа хийчихсэн гарч явсныг бид дурандаа болгосон юм аа. Нүгэ гараа ингэрэ. За. Ээж аав наа нэгэн бэ? Ахын байг юм уу? Хм? Өөрөө гүүгээ явуулчих юм чи? Аа. Өөрөө гүүгээ явуулчих юм уу? Тэгээ толгой молгон таарахгүй юу? Яасан юм бэ? Толгой молгон таарахгүй юу? Таарах уу? Малгай толгойгоо яасан юм? Малгай толгой. Тэг. Энэ цүнхэнд байгаа. Малгайгаа яасан юм? Таарахгүй юу? Криман. Малгайгаа өмсөхгүй бол таарахгүй юу? Толгой молгон одоо ингэж өвдөн шүү дээ. Гүү. Таарахгүй юу? Малгай толгой өмсөж явж байгаа заа юу? За. Чанаах л үү? Яагаад толгой өмсөж явж байгаа малгай толгой өмсөхгүй байсан? А малгай хаана байгаа юм? Малгай нөгөө нэг өдөөн зүүлэгч. Аа. Өдөөн зүүлэгч. Тэгээ малгай өмсөхгүй бол толгой даарч байна уу? Заахан. Заахан. Даарч байгаа л та. Тэгээ малгай толгой яасан? Гэр энд юм л тав тэгээ. Өөртөө малгай толгой өмсөхгүй байсан би ч одоо. Аа дүнгийн машинаас буугаад. Машинаас буугаад явж байгаа. Тэгээд малгай толгой өмсөж үзтээ. Тиймээс үзэгчтэй охин хүүхдүүдийн дулаахан явахтан сайтар хяналт тавьж малгай оролтоо сайтар өмсөж хэвшигтэн нөлөөлөхөөс хэмжээний анхаарлыг тамаар байна. За бидний ирээдүй болсон бяцхан мөрс маань даарч хөрснөөсөө болоод ямар нэг ужиг өвчтэй байгаасаа гэж хинч хүсэхгүй тодорхой юм аа. Тиймээс дээрх асуудалд анхаарлаа хандуулахыг уриалж байна. Харин дунд болон ахлах ангийн сурагч та бүхний стил имижтэй байх нь өөрийн эрхийн асуудалч эрүүл явбал мянган жаргалан гэдэг үгийг ахин нэг сануулх үнэ.